төлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа байна. Та бүхэнд ажлын амжилт, сайн сайхныг хүсиерөөё. За, ингээд төвшин гишүүн. Алло. Гото. Миний цаг яваад энэ дараа. За. За, энэ улсууд тийм талын нь бол сайн мэдэх юм байна. Талын нь бол танихгүй юм байна. Тэгэл би энд байгаа улсууд бас одоо элчин сайд хийж байгаа улсуудад бас нэг хандж нэг үг хэлмээр санагдаад байгаа юм. Бас мөнгө оргил сайдаас асуумаар санагч. Энэ мөнгө оргил сайдын энийг тодорхойлдон дотор бүх хүн дээр нэг адилхан ийм дүгнэлт өгсөн байгаа юм. Бүх хүнд тэр нь юу юм бэ гэхээр мэрэгжлийн ур чадвар, удирдах ажлын дадлага туршлага, гадаа талны мэдлэгийг харгалзан томилуулах өргөва гэж бүгдээрэнд нь адилхан. Энэ одоо өөр шалгуур бас байж болохгүй юу? Эсвэл одоо бүгдийг багтаачихсан одоо ийм ухаантайгүй. Хамгийн гол нь нэг Монголынхаа асуудлыг мэддэг, нэг асуудлыг нэг тийм яриа хэлцээгээр шийдвэрлүүл чаддаг тийм юм л. Тэгээд нэг хүнд иргэдтэй нэг үйлчлдэг сэтгэлтэй байх ийм л чадрууд нь уг нь чухал юм уу гэж бодоод байгаа юм. Хэл бол чухал да. Хэл гэх юм бол одоо монгол хэлээ мартдлаа гадаад хэл сурцсан хүн байна. Тийм учраас энэ одоо яг юу гэсэн үг вэ гэж. Хоёрдугаарт нь их олон жил энэ гадаадад элчин сайд хийсэн улсууд байгаа. Одоо энэ улсуудыг би өнөөдөр энд байгаа улсуудыг би хэлэх гээгүй байна л да. Бараг Монголд ажилласан хугацаанаас гадаад амьдарсан хугацаа нь хамаагүй олон. Энэ улсууд дээр энэ олон жил элчин хийсэн улсуудын ажлыг ер нэг дүгнэсэн тийм гадаад ямдар энэ байна уугүй юу? Бүр тодорхой. Нэг ийм асуудлыг энэ элчин сайдын үед шийдтсэн гэсэн. Одоо энэ баяр элчин сайдын хувьд бол жишээ нь Оросын их хөрийн асуудлыг шийдсэн ч гэдэг юм. Одоо яг иймэрхүү байдлаар. За, тэрийг асууж байгаа. Тэгээ миний хэлэх гэж байгаа зүйл бол элчин сайд бол хоёр улсын харилцааг одоо өнөөдрийн хүрсэн төвшнгөөс нь цааш нь улам ахиулсан. Ахиулах. Тэнд байгаа монголчуудаа үйлчлэх ийм л хоёр үүрэгэл гол гэж бодоод байгаа маа. Зарим элчин сайдарыг харахаар яадаг вэ гэхээр дарга нарт л одоо үйлчлээд байдаг. Чамдамын зөвөл нисэх уудал дээр очивол хөлөө хугалчих гал навтахнаал тэргээр л одоо үгүй гэдэг. Иргэдтэй болохоор гэдийгэд хүлээж авдаг ч одоо би нэг иргэнтэй уулзсан. Элчин сайдын яамж орж чадахгүй байна. Хаалгаа тайлчихгүй. Иймэрхүү байдалтай л байдаг юм аа зарим элчин сайд. Одоо энэ Илүг Дорчиг нэг 2 жилийн өмн юм уу? 3 жилийн өмн нэг Азийн нэг орнд нэг жижиг эмчилгээ хийхээр очиход тэр хавийн одоо дэлхийн тэнцэл байгаа элчингүүд бүгдээрээ очиж ирж гин гэж байгаа. Ерөнхийлөгч юм би яач ва гэдэг. Ямар зардлаар ирж байгаа юм? Яах гэж ирж байгаа юм? Долгон жил байгаа байхгүй. Ямар зардлаар ирж байгаа хамгийн гол. Тийм учраас энэ нэг иргэдтэй үйлчлэлтгэл энэ хүрсэн төвшинг ахиул энэ хоёр орсын улсын нэг хүрсэн төвшинг цааш нь ахиулах тал дээр л одоо элчингүүд л ажилмаар тэгжл одоо санагдаад байгаа юм. Одоо Оросын холбооны улсад хичнээн элчин сайд ажиллав да. Одоо өнөөдөр хардаа энэ хоёр улсын харилцаа хөгжиж байна уу, буурч байна уу? Ерөнхий сайд нэрч хад одоо танаа манаа хоёр орны хувьд ганцхан төмөр замаас өөр юм үлдсэнгүй гэж хэлж хаал явж байна гэж байна. Ийм л одоо байхад одоо энэ элчингүүдийн ажлыг ер нь яаж дүгнэдэг юм бол? Тэг иргэдтэй ер нь яаж үйлчлэлт юм бол? Тэн нэг сурах гэж байгаа, бизнес хийх гэж байгаа, эмчилүүлэх гэж байгаа. Тэр иргэдтэй ер нь яаж тусалж дэмжиж хүртэж ажилладаг юм бол? Энэ дээр бол элчин сайдрыг би бүгдийг нь бас тэгж хэлэхгүй. Ер нь нилээд нь тун хангалтгүй л гэж одоо би хэлэх гээд байгаа.
Тэгэл нэг дарга нар л очихоор тэнд л оо навтхнаа л үгүй гэдэг. Тэр дарга даргын авгаа тийм улс судлал үйлчлэл дахиад гэдэг дахиад гэдэг. Иргэдний улсын ихэр уулздаг. Яах гэж сууж байгаа энэ тэр Монгол улсыг төлөөлөөд. За мөн хэрэг сайд тэр нэг тодорхойлт юм яачих уу хариулчих уу. Мөн хэрэг сайд юм микрофоныг өгье. Энх төвшин гишүүний эхний асуултанд хариулахад бид энэ нэгдүгээрт удирдах ажлын дадлаг туршлагыг харгалзаж үзэж байгаа маа. Энэ дипломат хүчин газрыг ахлаад ажиллана, хариуцаад ажиллана гэдэг бол бас удирдах ажлын дадлаг туршлага чухлаа. Энд нэр дэвшиж байгаа хүмүүс бол бүгд удирдах ажил тодорхой хэмжээнд, тодорхой төвшөнд эрхэлж ирсэн хүмүүс, ерөнхий сайд нар байна. Ер нь дипломат албанд ялангуяа элчин сайд нарт бол зөвхөн дипломатууд биш, төрийн өндөр алба хасчсэн улс төрчдийг томлох бол бас чухал байгаа маа. Тэгээ энэ удаа бол бид нар 8 дипломат 2 улс төрч оруулж ирж байгаа. Энэ хүмүүсийнхээ мэдлэг туршлагыг бас ашигламаар байна. Монголынхаа гадаад харилцаанд ялангуяа энэ хоёр хүн байна бол хоёулаа ерөнхий сайдаас гадна дипломат албанд бас зүтгэжсэн. Баяр даргал шин онц үгээр бүрэгт элчин сайд суултан. За нөгөө төгөр дипломат ажилд албанд ажил хасч исэн байдлыг бас харгалзаж үзэж байгаа юм аа. За гадаад хэлний мэдлэг бол бас чухлаа. Ялангуяа жишээ нь одоо Вьетнам, Праг, Чех, Болгар гэдэг энэ одоо өвөрмөц олон хүн ярдгуу ийм газруудад манай дипломат хүчин газрын хүн хүч багтаа ийм газруудад хил устай элчин сайд нар явуулж ажлаа урагшлуулахад онцгой ач холбогдолтой юм аа. Тийм учраас эдгээр хүмүүс бол ажлын шаардлагыг бүрийн хангаж байгаа ийм хүмүүсээ тийм ч учраас засгийн газарт санал болгож дэвшүүлсэн байгаамаа. Ерөнхийлөгч дэмжиж оруулж байгаамаа. Элчин сайд нарыг яаж дүгнэдэг үү гэдэг дээр бол мэдээж хүн болгон дээр тодорхой хийсэн ажлынхаа тайланг авч хилцээд ерөнхийлөгч засгийн газар танилцуулаад ийм юм ажил хийсэн, ийм юм үдэлтэй гасуу мөн шүү гэдэг нь хэлж ярьж байгаа. А зүгээр жишээ та Оросын холбооны улстай харилцаа ийм төвшөнд төрчлээ гэдэг дээр бол жишээ ганц элчин сайд юм уу, ганц элчин сайдын яамны хамт олноос шалтгааллахгүй юмнууд бас зөндөө байна. Бидний өөрсдийн дотооддоо явуулж байгаа бодлого, дотоодын ажлын уялдаагүй байдал мэдээж тэр дипломат хүчин газар элчин сайд бол болцоогоор ажиллах ёстой. Зарим юм дээр нь дутуу ажиллаж байгаа юм байхыг үгүйсэхгүй. А гэхдээ харилцааны бүх асуудлыг зөвхөн элчин сайдын хам дээр юм уу, элчин сайд дээр асууна гэдэг бол бас учир дутагдaltaй. Сайд болгон дээр бол тус тусна асуудал ярьж байгаа. Жич жичт нь ажлын дүгнж ярьж байгаа. За, иргэдтэй гадаад дээр нэг 68 улсад Монголын 128,130 иргэн ажиллаж амьдарч байна. Ян зүрийн улс оронд визтэй, визгүй ажиллаж сурч. Тэгээ энэ иргэдийнхээ эрхшгийг хамгаалах асуудал бол шинэ засгийн газар бүрэлдэхүүн тогтсны дараа ерөнхий сайд надаа ажил хүлээлцэж өгтөө үүрэг даалгавар олгосон гурван том асуудлын нэг нь. Энэ дээр онцгой анхаараарай гэв. Энэ чиг үүргийг бүх дипломат хүчин газруудаа ч өгж байгаа. Энэ төвдөөч гсэн энэ ажлыг онцгой анхаарч ажиллаж байгаа. Учир дутагдaltaй юмнууд байнгүй л байна. Жишээ нь одоо иргэдэд хурц ажиллахгүй юмнууд дээр бол олон олон Монгол иргэд ажиллаж амьдарч байгаа газар бидний за зарим үед сэтгэл дутдаг, за зарим үед хүн хүч хүрдэг, зарим үед ерөөсөө ийм асуудал болоод байгааг мэдгүй өнгөрдөг явдлууд байна. Тэгэхээр энэ дээр бол тодорхой хөтөлбөр гараад ажиллаж байгаа элчин сайд нарт өөрөө өгж байгаа сар болгон тусгай дүнгээр ажлын дүгнж байгаа. Тэгээд тодорхой жишээтэй, тодорхой гомдолтой ийм иргэд, ийм хүмүүс байх юм бол бидэнд дамжуулж хэлээрэ, бид нар арга хэмжээг нь тохоо бүр авнаа. А ер нь бол үүрэг даалгавар нь бол тодорхой. За боловчлон гүшүү.